Best Rise гэсэн хоёр жигүүрээсээ хоёр өнцгөөс буудалд авчих гээд байна. Ай ай ай, за энэ хинээ нээд вэ? Ямар аймар нээд вэ? Кено бүр дээ. Дарч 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 зүр дарч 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 тэр зүг. Flashbang. Цайрцан. Босоод ирсэн дээ. Хоёрын Яа, нөгөө тэр Ямар гоё юм бэ? Та бой бариад авсан. Хоёр хүн байх боломжтой. Монстр бөмбөг хийгээд нүднээс нь гараад явсан байдаг. Хаа тэр киллийг тооцоолмоор байна. Янзын орж ирж байна. Тэр киллийг авч авсан. Дахиад угсраа хийж байна. Түүний хүн тассан. 2 3 багийн дунд зүсээ гараад ирлээ. IC араас бэлэн байгаад байгаа шүү дээ. За энэ рейтинг бол үнэхээр шир атгаж байна. За энэ хоёр тоглогч болох ёсгүй байгаа тийм. Жоохон үдэж ёстой. Юу л авъя? Янзын да киллээ тооцоолж авсан. Уудаа хэсэг. Гэхдээ энэ IC-гээ залуу чинь Champions-ийн хард. Ой. Аваад ороод ирлээ. Тоглолтын хичээлийг авсан. Бай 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 SRK дээр зөрүү гараад ирсэн. Гоё доо. Орсон. Энэ яйд орсон гэсэн чинь Distant Rise араас нүгэлтүүдээ Atomic өөрөө cover-гүй болж ирсэн дээ. За одоо шууд энэ моментыг дуусгах гэсэн шийдэлтэй зөрөөд ороод ирлээ. Хоёулаа wipe out хийж чадсан. Одоо Кеното stack авсан. Гүйж гарч ирэхийн ерөнхий саяны нээдүүдээр нь cover-лоод хүлээгээ суусан байгаа. Аврора Games хоёр гараад ирлээ. Тэр зэр дэмэжтэй. Кенот аймар дуудчлаа. Яа яа яа. Юу вэ? Champions энэ дээр тоглож гэж байна. Ай! Чигээд яагаад байгаа. Атомик эндээс давуу 3 2 Кеног сулгаагаад авсан. Chicken ойлгомжтой болсон. Champions-ийн энэ хооронд байж байгаа инфон дээр нэг хүчтэй Дарлик эндээс хамгаалж Леоныг унагаагаад байгаа. Кено энд чи Виндийг унагаагаад авч энэ дахиад нэг тамирчны дор. Ямар аймар дарчваа.